Шүүе 2016 оны хойд манай Алтан Жолоо группын амжилт бүтээлээр дөрөн аван болж өнгөрч байна. Хэдийгээр улс оронд эдийн засгийн хүнд байгаа ч манай Алтан Жолоо группын ажлын байрыг нэмэгдүүлж, худалдааны салбарт өнгө төрхийг сайжруулсан аван болж өнгөрч байна. Энэхүү амжилт нь манай Алтан Жолоо группын нийт ажилтан албан хаагчдын хөдөлмөрийн үр дүн, мөн хамтран ажилладаг байгууллагын хувь хүмүүсийн хамтын ажиллагааны үр дүн гэж хэлэхэд таатай байна. Ирж буй 2017 оны хойд манай Алтан Жолоо группийн үүсгэн байгуулагдсны 25 жилийн ой болно. Ард түмэндээ 25 жилийн ойгоо тохиолдуулан юу хийж бүтээснэ тайлагнах болно. Ирж буй 2017 онд та бүхэнд эрүүл энх аз жаргал, хамгийн сайн сайхны хүсээр өгөө.